Сайн байцгаана уу? Би дээр дурдсан манай кампус бол хүрээлэн буй орчин нь маш үзэсгэлэнтэй гэж хэлсэн. Жишээлбэл одоо урагшаа харах юм бол далай маш үзэсгэлэнтэй харагдаж байна. Наад хэсгээрээ модоттой. Энэ бол сакура цэцгэлгүй ирвэл улам үзэсгэлэнтэй болдог. Хойд хэсгээрээ уултай. Бид нэр амралтын өдрөөр бол ууландаа алхдаг. Дээрээс нь энэ Хитачи хотод амьдардаг хүмүүс бол эрүүл мэндэд маш их анхаарч өглөө оройдоо маш их гүйдэг. Дээрээс нь энэ хотоос бүх нийтийг хамарсан марафоныг бол зохион байгуулдаг. Хамгийн сүүлд би Hitachi марафонд хамрагдсан. Удахгүй манай лабораторийн бүх гишүүдээрээ бид нэр Hitachi Sakura марафонд оролцох төлөвлөгөөтэй байгаа. Бид нар сурахад бас хамгийн чухал зүйл бол эрүүл мэндээ сайн байж бид нар бас илүү сайн судалгааг явуулна гэж боддог. Дээрээс нь манай энэ Hitachi хотын бас нэг давуу тал бол Японы маш томоохон компаниуд бол энэ хотод бол байрладаг. Жишээлбэл Hitachi электроник компани, Mitsubishi компани байрладаг. Хавар намрын уйлралтай болохоор эдгээр компаниас job hunt-ыг буюу ажлын байрны ярилцлага шууд манай сургууль дээр бол явагддаг. Үүгээрээ болохоор энэ суралцж байгаа оюутнууд төгсөөд тэр компани шууд ажилд орох боломжийг бол бүрдүүлж өгдөг. Дээрээс нь манай сургуулийг төгссөн нэлээд төгсөгчд бол эдгээр компанид бол ажилдаг байгаа. Тэгээд энэ бол маш том давуу тал болдог. Мөн бас манай хотын нэг давуу тал бол маш аюулгүй орчинтой байдаг учраас бол амьдрахад маш таатай байдаг.